За одоо ч намрын налгар өдрүүд эхэлж байна. Найр хурмын цаг эхэлж байна. Тэ. Тэгээд би ч нөөрэ жүжигчин учраас одоо намар болохоор найр хурмын одоо урилга зарлаганд одоо их дарагдана. Өөрийгөө сорцлсон болж байгаа. Зүгээр яхаа ингэдэм юм аа. Заримдаа ингээд хурим найраа дээр хөтлөж байгаа хойд талд тайзны хойд бэлэг давхцах тийм тохиолдол аягүй их гардаг байхгүй. Тэгээд битүү хевс битүү нэл баахан мөнгө аягаад байгаа л байдаг. Чинь би яг тэр хурим дээр зүгээр зочноор сууж нөгөө хөдлөгч нь за одоо энэ өглөгийн цаг эхэлсэн гэсэн. Өглөгийн цаг баг. Одоо тэр чинь бас соёл шүү дээ, тийм үү? Гоё. Тэгэл хар тэр чинь намар байна. Хар халуунд хөлсөө зудгуулаа. Тэгээд нэг юм зурагт барайл, хөрөгч барайл, эсвэл том нэг хевс барайл ингээд нэг тэр усууч өөрснөө нэг юм авмаар байдаг. Тэгтэл яг нөгөө нэг юм бэлгийн ирдгүү те. Тэгэх юм бол бэлгийн гарт тэр ваучер авах юм бол өөрснөө тэр гоё тэрийг авчичоод дуртай юм авчиж болж байгаа юм. Тэгээд очиод өөрснөө хүссэн юм аа сүүлд нь ингээд дуртай үедээ очиод авчиж болдог. Тэгэхгүй тэр чинь энэ хөрөгч тэр юмнуудаа хаана явах вэ? Хаана бэлгээ овоолох вэ гэх тэр хурим найдан дээр чинь одоо ингээд зөндөө олон улсууд ирдэг те. Хүүхдүүдийнхаа одоо дайхыг үргээх гэж байгаа улсууд, ахмад бурлууд өтгөсдөөцийнхаа одоо насны ойн баярыг одоо тэмдэглэх гэж байгаа улсууд, за мөн одоо төрийн одоо одон медалаар шагнагдсан улсууд мэдээж одоо улсын баяр наадмаар одоо маш олон улсууд төрийнхөө хайр хүндэтгэлийг хүртэж одоо төрийн одоо одон медалаар шагнагдсан байдаг бол тэдгээр улсууд манаас намрын өдрүүд л одоо медалаар юм аа хийдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр маш олон баярууд болж байгаа. Тэгээд та бүхэн бэлгийн сонголтуудаа манай очиж байгаа улсууд зөв хийгээрэй. Тэгээд залуучууд маань их гоё баярлдаг болсон байгаа. Facebook одоо сошиал ертөнцөөр бүх юм ил тод байна. Та бүхэн цаашин сайн шеэрлээрэй, сайн лайк дараарай. Дээрэс нь бас хурим нарийн хөтлүүлэх бол доор хуцаар яриа гэхгүй одоо энийг асаарай. PC Mall-ын багцын худалдаанууд эхэллээ. Баяр дээр тань баяр нэмэх дараах хоёр төрлийн багцыг бид санал болгож байна. Та өөрт тохирох багцаа сонгоорой. PC Mall 75 75 35 35.